Ардчилсан залуучуудын холбооны ерөнхийлөгчид нэр дэвшигчт нь ардчилсан намын дарганы сумгааны адил зарчмаар буюу 21 аймагаар тойрон гишүүд дэмжигчтэйгээ уулзсан өрсөлдөөр болсон мэлээ. Ардчилсан залуучуудын холбооны ерөнхийлөгчид нэр дэвшигчдийг бүртгэх бүртгэл энэ сарын 23-ны өдрөөс эхлэн 72 цагийн хугацаанд бүртгэж дууслаа. Төлөвлөлийн систем гэдэг нь болохоор тухайн аймаг дүүрэг дээр байгаа иргэдийн хурлын одоо төлөөлөгчийн тоог таваар үржилсэнтэй хэмжээний төлөөлөгчдийг тухайн одоо аймаг дүүрэгтээ цуглаана, танхим цуглаана. Энд бол салбар чуулган болж байна. Энэ чуулган дээр өөрийнхөө одоо бас мэдээллийг хүргэнэгчтэй улс төрийнхөө үзэл бодлыг мөн одоо мөрийн хөтөлбөр өргөснөрэ энэ нэр дэвшигч маань тухайн хүмүүсийн итгэл үнэмшлийг авч сандыг авснараа өнөөдрийн одоо Аз Ихийн ерөнхийлөгч маань бол сонгогдох юм. Ардчилсан залуучуудын холбооны ерөнхийлөгчд нэр дэвшгэ мэдгдсэн хамгийн ихний нэр дэвшигч Сухатра Эрдэнэ бол байсан бол өнөөдөр 17 цаг 30 минутанд Баатрийн Болор Эрдэнэ нэр дэвшгэ мэдгдэн бүртгүүллээ. Залгамж халаасан залуучууд нь өөртөө яаж хэрхэн бэлтгэгдсэн юм бэ? Энэ нийгэмд өөрөө эрэг нийгэм одоо эрэг өөрчлөлтөөр манлайлж чадж байгаа юу? Нөлөөлөл үзүүлж чадж байгаа юу гэдэг нь бол өөрөө бас их сонирхолтой. Тэгэхээр Аз Ихэ буюу ардсан залуучдын холбоо бол нийгэмд бол хүчтэй тийм байр суурь эзэлж залуучуудыг байлдан дагуулж эрэг өөрчлөлт рүү хамтдаа ингэж явдаг түүчлэн манлайлж чаддаг тийм байгууллага байх ёстой. Тэгээд тэрүүнийг бий болгоход бол яг өнөөдөр байгаа бидний одоо залуучууд хамтдаа эвлэлд нэгдэх шин ургалж үзэл санаануудыг түгээн дэлгэрүүлэх хамтдаа одоо бүтээлч тэр оюун бодлоо бол уралдуулах нь бол чухлаа гэж бодож байгаа. Ийхүү ардчилсан залуучуудын холбооны ерөнхийлөгчд нэр дэвшигчдийн нэр тодорхой боллоо. Нэр дэвшигчд энэ сарын 30-наас эхлэн 21 аймаг 9 дүүргийн ардчилсан залуучуудын холбооны гишүүдтэйгээ уулзаж өөрсдийн мөрийн хөтөлбөрөө танилцуулах юм байна.